Ондонун сыйын үндүсүн өрөдөг эки театр үзүү ичи байна. Сайн байцгаана уу? Миний хувьд одоо үндэсний урлагийн театрыг хамт олонтой үндэсээр хамтарч маш олон жил болж байгаа. Ингээ үндэсний урлагийн театр үүсгэн байгуулагдаад 70 жилийн ой болж байна гэдэг бол маш том тэмдэглэлүүштэй, хүндлүүштэй үйл явдал болж байгаа юм байна. Миний хувьд бол одоо үндэсний урлагийн театрын хамт олон, бүжгийн хамт олон, одоо үндэсний хөгжмийн хамт олон, бүх дуу ангийн хамт олон чин сэтгэлээсээ 70 жилийн ой баярын мэндийг хүргэе. Олон олон сайхан уран бүтээлээр дуучин сарны жан хамтрах болно. Баярын мэнд хүргэе. Харад үзвэ Дэгэ чэнгэхэтэ Самагалда Дэрэгэ дэсэн Харад үйхүн Дэрэс чолутэд Гэхэд байхта Altyazı M.K.